цагэрд ингэдэг Монголын боловсролын сургуулийн сургуулийн өмнөх боловсролын сургуульд сургуулийн өмнөх боловсролын багш мэргэжлэр суралцдаг юм хүн байгаа. Тэгээд одоо энэ жилээр завхуулаад энэ хичээлийн жилээр завхуулаад ээлжийн багш бэлтгэ ээлжийн багш зэрэгтээр ажиллаулж байна. Энэ хөтөлбөртө хамрагдсан та маш их баяртай байгаа. Ээлжийн багш хөтөлбөрийг хэрэгжүүлснээр маш олон эрэг үүднүүг авчирч ингэж би харж байгаа. Авчир ингэж харж байгаа. Хамгийн энгийнээс нэг хэд дурдах юм бол бид нарт сургуулийн өмнөх боловсролын багш мэргэжлэл суралцдаг оюутнуудын хувьд маш сайн дадлаг болж өгч байна. Цаашлаад бүлгийн багшийн хувьд ажлын ачааллыг бууруулах өөрөө битан тэр хуваараа хөгжих боломжийг нь олгож байна. Тэгээд бүр ингээд авч үзэх юм бол наад захын нэг жишээ замын төгжрлийг хүртэл бууруулах жишээ нэ тэ. Бүр цаашлаад өргөн хүрээгээр нь авч үзэх юм бол энэ нь одоо алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого болон тогтвортой хөгжлийн зорилтуудыг хангахад бас маш их дэмжлэг үзүүлж байгаа юм хөтөлбөр гэж харж байгаа.